Хүүхдүүд ээ, шүдэнз, асаагуур зэрэг зүйлсээр тоглож болохгүй шүү. Яагаад гэвэл гал гарах аюултай. Цонхны татсан татан дээр гарч болохгүй гэдгийг хүүхдүүд та нар анхаараарай. Унаж гэмтэх аюултай. Цахилгаан зуух халуун малаас болгоомжлоорой. Цахилгааны утас, халуун эмбэг хүүхдээс хол байлгаарай. Хурц үзүүртэй хайж хутгаар тоглож болохгүй шүү. Төрөл бүрийн эм, эмийн хэрэгслүүдийг хол байлгах, дур мэдэн авч хэрэглэхгүй байх.